Жилийн сэдэв ажлын капиталын санхүү. Бүлгийн агуулга. 1-т мөнгөн хөрөнгийн удирдлага, 2-т мөнгөн гүйлгээний таамаглалууд, 3-т сангийн удирдлага, 4-т бэлэн мөнгөний удирдлагын загварууд, 5-т хөрөнгө оруулалт буюу илүүдэл мөнгө, 6-т нь ажлын капиталын санхүүжилтийн стратегиуд. Бүлгийн танилцуулга. Энэхүү бүлэгт мөнгөн хөрөнгийг хэрхэн удирдаж буугаар нь ажлын капиталын удирдлагын аргуудыг авч үзнэ. Үүнд бэлэн мөнгийг хадгалах, мөнгөн гүйлгээний урьдчилсан таамаг бэлтгэх, мөн мөнгийг удирдахад хамааралтай техникүүд зэрэг олон талт асуудлуудыг авч үзнэ. Ажлын капиталын хэрэгцээ тодорхойлсон байдлыг дахин эргэж харж, мөн энэ хүрээнд ажлын капиталын санхүүжилтийн стратегиудыг авч үзнэ. 1. Мөнгөн хөрөнгийн удирдлага. 1.1. Компаниуд яагаад мөнгийг эзэмшиж ашигладаг вэ? 1-р ажил гүйлгээний хэрэгцээ, 2-т сэрэмжлэх хэрэгцээ, 3-т дамлах хэрэгцээ. 1.2. Мөнгөн гүйлгээний асуудлууд. Ад нь алдагдал бий болох. Хэрэв бизнес нь үргэлж алдагдалд орж байвал энэ нь гарцаагүй мөнгөн гүйлгээний асуудлуудыг бий болгоно. Хэрэв алдагдал нь ихээхэн хэмжээний илэглээс үүдсэн бол мөнгөн гүйлгээний асуудлууд нь эргэлтийн бус хөрөнгөө нөхөн оруулах хэрэгцээнээс үүдсэн байх магадлалтай. Бэд нь инфляц. Инфляцийн үед бизнес зөвхөн зарцуулсан мөн илэгдсэн хөрөнгөө солихын тулд мөнгөн хөрөнгө үргэлж нэмэгддэг дүн хэрэгтэй. Бизнес нь түүхэн үйлдвэрийн нэгтлэн бод бүртгэлийн нөхцлүүдийн хувьд ашиг бий болгож чадна. Гэвч энэ нь хэрэгтэй байгаа хөрөнгүүдийн өөрчлөлтийг худалдан авахд хангалттай мөнгийг өгч чадахгүй. Зэд нөхцөлт. Бизнес өсөлттэй байхад илүү их эргэлтийн бос хөрөнгийг олж авах хэрэгтэй ба энэ нь хөрөнгө оруулалтын хэмжээ ба дансны авалгын дөнгө илүү ихээр дэмжиж өгдөг. Эдгээр нэмэлт хөрөнгүүд нь ямар нэгэн аргаар төлөгдсөн байх ёстой. Эсвэл дансны өглөөр санхүүжигдсэн. Дээд нь удирдлагын шин чанартай бизнес. Бизнес нь удирдлагын чанартай эсвэл борлуулалтын мөчлөгтэй бол жилийн тодорхой үеүүдэд мөнгөн гүйлгээний хүндрэлтүүдтэй уучлж болно. Үүнд 1-р мөнгөний орох урсгал буурах, гэхдээ 2-т нь мөнгөний гарах урсгал их, магадгүй бизнес нь ирээдүйн борлуулалтад зориулж бараа материалуудыг бий болгож буугаас. Ед нь зарлагын онцгой зүйлс. Зарлагын салшгүй ганц зүйл мөнгөн гүйлгээний асуудлыг бий болгож болно. Жишээлбэл өрийн дуусгар болох хугацаанд дах зээлийн үндсэн төлбөр эсвэл маш их үнэтэй зүйлийн худалдан авалт, мөн үл хөдлөх, эрх эзэмших эрх гэх мэт. 2. Мөнгөн урсгалын таамаглал. Мөнгөн урсгалын таамаглал нь ирээдүйн орлого болон өмчин зүйлүүдийн аль алиныг нь багтаасан мөнгөний орох ба гарах урсгалуудыг наривчилсан таамаглал юм. Мөнгөн урсгалын таамаглал нь ирээдүйн мөнгөн шилжүүлэхэд болон төлбөрүүдийг хүснэгтээр харуулж тодорхойлдог тайлан бөгөөд энэ нь тодорхой хугацааны үедх бизнесийн мөнгөн хөрөнгийн үйлдвэрлэлийг таамаглан харуулдаг. Жишээлбэл 2002 оны 12 дугаар сард нэгтлэн бод бүртгэлийн алба дараах 3 саруудын үед бизнесийн мөнгөн хөрөнгийн байдлыг тооцоолон боджээ. 13 оны 1-ээс 3 сар хүртэлх мөнгөн урсгалын таамаглалыг дараах байдлаар гаргаж болно. За, энэ дөрвөн багантай эхний багнаа жоохон өргөө аваад тооцоолсон мөнгөн орлого байна. Дараа нь 1, 2, 3 гэж 3 сарууд авчин. Хамгийн ихэнд хэрэглэлцээс авах авлага, дараа нь бэлнээр борлуулалтын төлбөр, эргэлтийн бус хөрөнгийн борлуулалтын орлого, нийт мөнгөн гүйлгээ. Дараа нь тооцоолсон мөнгөн төлбөр, бэлтгэн нийлүүлэгчдэд, ажилчдад цалин, эргэлтийн бус хөрөнгийн худалдан авалт, түрээс, бусад нэмэлт төлбөрүүд, зээлийн эргэн төлөлт. За, хамгийн сүүлд мөнгөний илүүдэл дутагдлыг, мөнгөн хөрөнгийн эхний үлдэгдэл, мөнгөн хөрөнгийн эцсийн үлдэгдлүүдийг тусгасан. Энэ сар сараал нь гарч байгаа хөдөлгөөнүүдийг энд үзүүлсэн байна. Дээр харуулсан жишээн дээр нэгтлэн бодох бүртгэлийн алба нь мөнгөн гүйлгээний таамаглалын ихэнх үеийн мөнгөн хөрөнгийн үйлдвэрлэлийг тооцоолсон ба 1-р сарын 1-нд сая 200 мянган төгрөгтэй байсан. Мөнгөөр бий болсон тооцоол нь бизнесээр хүлээн зөвшөөрөгдсөн
мөнгө болон борлуулалтын өрнөөс мөн 2 дугаар сарын эргэлтийн бос хөрөнгийн төлөвлөсөн зарцуулалтаас. Бизнесийн төлсөн мөнгийг бий болгосон тооцоололууд нь мөн хийгдсэн бэлтгэн нийлүүлэгчид өгөх төлбөрүүд ажилчдын цалин, түрээсийн төлбөр, 2 дугаар сард эргэлтийн бос хөрөнгийн төлөвлөсөн худалдан авалт болон 1 дугаар сарын зээлийн эргэн төлбөр. Эдгээр тооцоололуудаас тухайн сар бүр мөнгөн төлбөрөөс давсан мөнгөн гүйлгээний илүүдийг тооцоолох нь энгийн алхам. Зарим саруудад мөнгөн төлбөр нь мөнгөн гүйлгээс давсан байж болно. Энэ үед тухайн сард алдагдал бий болно. Энэ нь дээрх жишээн дээр 2 дугаар сард гарсан байгаа нь тухайн сарын эргэлтийн бос хөрөнгөт ихээхэн хэмжээний хөрөнгө оруулалтаас үүдсэн. 1 дугаар сарын 1-нд эхэлсэн сая 200 мянган төгрөгийн эхний үлдэгдэл нь 1 дугаар сард 2 сая 300 төгрөгийн илүүдэл бий болсон. Энэ нь 1 дугаар сарын үлдэгдлийг 3 сая 500 мянган төгрөгөөр хаасан 2 дугаар сарын эхний үлдэгдэл болсон. 2 дугаар сар дахь 5 сая 800 мянган төгрөгийн алдагдал нь бизнесийн мөнгөн хөрөнгийг овердрафтад оруулж 2 сая 300 мянган төгрөгөөр хаасан нь 3 дугаар сарын эхний үлдэгдэл болсон. Эцэст нь 3 дугаар сар дахь 5 сая 300 мянган төгрөгийн мөнгөн хөрөнгийн илүүдэл нь бизнесийг тухайн мөнгөн гүйлгээний таамаглалын хугацааны төгсгөл 3 сая төгрөгийн эерэг үр дүн үлдээсэн. 2.1 Мөнгөн урсгалын таамаглалын ач холбогдол. Мөнгөн урсгалын таамаглал нь байгууллагын ашиглаж болох төлөвлөгөөний хамгийн чухал хэрэгслийн нэг юм. Энэ нь таамаглал хийж буй хугацааны бүхий л төлөвлөгөөнүүдийн мөнгөний өрнөлийг харуулдаг ба үүнийг бэлдтэл төлөвлөсөн үйл ажиллагаанд хангалттай санхүүгийн мөнгөн их үүсвэр байхгүй бол мөнгөн урсгалын таамаглалд өөрчлөлт хийхэд хүргэдэг. Мөнгөн гүйлгээний таамаглал нь 4 янзын нөхцөл байдлыг харуулдаг. Менежмент нь ямар нөхцөл байдалд байгаагаас хамаараад тохирох үйлдэлүүдийг хийнэ. За энийг хүсэгтлээр харууллаа. Мөнгөний байдал, богино хугацааны илүүдэл, менежментийн хийх хариу үйлдэл, хөнгөлөлт эдлэхийн тулд дансны өглөө хугацаанаас өмнө төлөх, дансны авлага болон бараа материалыг ихсгэх замаар борлуулалтыг нэмэгдүүлэх оролдлого. За дараа нь богино хугацааны дутагдал, нийлүүлэгчдэд төлөх төлбөрөө хойшлуулснаар дансны өглөө нэмэгдүүлэх, хугацааны хэтэрсэн төлбөрүүдийг сайжруулснаар дансны авлагыг багасгах, банкны овердрафт үйлчилгээг авахд бэлтгэх эсвэл одоо байгаа үйлчилгээ дэх хязгаарыг нэмэгдүүлэх. Урт хугацааны илүүдэл. Урт хугацааны хөрөнгө оруулалт бий болгох, тэлэх, өргөжих, олон төрөлд бий болгох буюу тархаан байршуулах, эргэлтийн хөрөнгийг шинжлэх, сойлох, илүүдэл ашгийг хувьцаа эзэмшигчид хуваарлах. За эцэст нь урт хугацааны дутагдал. Урт хугацааны санхүүжилт авах, хувьцаа гаргах замаар гэх мэт татан буулгах, хөрөнгө оруулалтаа багасгах боломжуудын талаар авч үзэх. 2.2 Мөнгөн урсгалын таамаглалд юу юуг багтаасан байх вэ? Мөнгөн урсгалын таамаглалд нь мөнгөн гүйлгээ болон мөнгөн төлөвийн таамагласан байдлыг харуулахад бэлтгэгдсэн байдаг. Санхүүгийн жилд байгууллагын бий болгосон ашиг болон алдагдал нь дараах шалтгаануудын улмаас мөнгөн урсгалын байдалд тусгахдахгүй. Нь бүх мөнгөн орлогууд нь ашиг болон алдагдал буюу орлогын тайланд нөлөөлдөггүй. Бүх мөнгөн төлбөрүүд ашиг болон алдагдал буюу зарлалын тайланд нөлөөлдөггүй. Нь ашиг болон алдагдaltaын тайлд дах зарим зарлалууд болох эргэлтийн бус хөрөнгийн борлуулах ашиг, алдагдал болон илгэлийн зардал нь мөнгөн зардал биш, харин Нэгтлэн бодох бүртгэлийн ажил гүйцэтгээс үүсч гарсан зардал юм. Нь мөнгөн гүйлгээ болон төлбөрийн хугацаа нь ашиг болон алдагдлын тайлангийн бүртгэлтэй давхцдаггүй. Жишээлбэл түрээс болон захиргааны төлбөр нь 2016 онд хийгдсэн байх ба тухайн жилийн ашиг алдагдлын тайлан дээр бичигдсэн хэдий ч 2017 онд төлөгдсөн байна. 23 Жишээ: мөнгөн урсгалын таамаглал. Б. Борлуулалтын төлөөлчөөр хэдэн жил ажилласан гэвч тэрээр сайхан ажилгүй болсон. Тэрээр өөрийнхөө дансаар өөрийн гэсэн бизнес эхлүүлэхээр зорж байгаа ба тэрээр одоогоор $15,000 хөрөнгө оруулсан. Тэрээр банкнд бага хэмжээний өрийн үлдэгдэлтэй данстай мөн тэрээр
нэмэлт шаардлагатай санхүүжилт авахын тулд банкнда хандгал төлөвлөж байгаа. Бэтэй холбоотой дараах нэмэлт мэдээлэл өгөгдөв. Адна $8,000 өртөг бүхий эргэлтийн бус хөрөнгийг худалдаж авах бэлтгэл ажилд хийгдсэн. Энэ нь 9-р сарын сүүлээр төлөгдсөн байх ба 5 жилийн хугацаатаа төгсгөлд нь тэг үлдэгдэлтэй бүхий өртгийг хүлээж авна. Бэд нь $5,000 бараа материалыг 9-р сарын 28-нд худалдаж авсан байх ба дараагийн сарын худалдан авалтууд нь тухайн сар дахь борлуулалтын таамаглалыг орлох хангалттай түвшин байна. Цэд нь сар бүрийн борлуулалтын таамаглал нь 10-р сард 3,000, 11 болон 12-р сард 6,000, мөн 2004 оны 1-р сараас цааш 10,500. Дэд нь борлуулалтын үнийн тогтмол ба бараа материалын зардал дээр нэмэх 50%. Ийд нь хэрэглэгчдэд 2 сарын зээл боломжтой хэдиж бараа материалын нийлүүлэгчдээс зөвхөн 1 сарын зээлийг хүлээн авна. Ф нь эргэлтийн бус хөрөнгийн илэгдлийг авч үзэхгүйгээр түрээс зэрэг урсгал зардал нь сар бүр $1,600 байхаар тооцоолсон. Жид нь Б сар бүр $1,000 мөнгөн хөрөнгийн татан авалт хийхээр төлөвлөж байгаа. За гүйцэтгэх нь 2004 оны 3-р сарын 31 хүртэл 6 сарын мөнгөн урслалын таамаглал бэлтэг. Шийдэл 10-р сарын 1-ний мөнгөн хөрөнгийн эхний үлдэгдэл $7,000 ба энэ нь Б-гийн $15,000-оос 9 сард худалдаж авсан эргэлтийн бус хөрөнгийн зардал болох $8,000-ыг хассан. Хэрэглэгчдээс зээлийн төлөлтөй холбоотой мөнгөн гүйцэнүүд нь холбогдох борлуулалт хийгдснээс хойш 2 сарын дараагаар орж ирнэ. Нийлүүлэгчдийн төлбөр нь бага зэрэг яривхтай. Борлуулалтын зардлыг 100, хуваадаг нь 150, үлдэх нь борлуулалт гэсэн. Мөн 10-р сарын борлуулалтын зардал нь 100 хуваахан 150, үлддэг нь 3,000, тэнцүү 2,000. Эдгээр барааг 10 сард аваад төлбөрийг нь 11 сард хийнэ гэсэн үг. Дараагийн саруудад ижил тооцоололт мөн хийгдэнэ. 9-р сард худалдаа авсан $5,000 өртөг бүхий бараа материал ба дараа сар болох 10 сард төлөгдсөн. Илэгдэл нь мөнгөн гүйлгээ биш учраас мөнгөн урсгалын таамаглалд орохгүй. За саяын өгөгдлүүдийг ашиглаад дараах хүс нийтийг байгуулсан 2004 оны 3-р сарын 31-нд дуусч буй 6 сарын мөнгөн урсгалын таамаглалыг хийсэн. За сарууд нь хамгийн ихний мөрөнд байж байна. 10, 11, 12, 1, 2, 3 он гараад гэсэн үг. За төлбөрүүд нийлүүлэгчид урсгал, зардал, татан авалт зээг энэ эхний 4 мөрөнд харууллаа. Орох гүйлгээ нь дансны авлага 3,000, 12 сард, 1 сард 6,000, 2 сард 6, 3 сард 10,500. За илүүдэл дутагдал нь 10, 11, 12, 1, 2 сарууд бүгд хасах сөрөг тоонууд гарлаа. Харин 3 дугаар сараас эрэг 900 ажиллаж байна. Эхний үлдэгдлүүд нь эхлээд 7,000-аар эхэлсэн байгаа. 11, 12, 1, 2, 3 сард дандаа сөрөг тоонууд гарлаа. Эцсийн үлдэгдлүүд нь мөн сөрөг тоонууд гарч байна. Өөрөөр хэлбэл мөнгөн хөрөнгийн хувьд энэ алдагдaltaй байна гэсэн утгатай. 2-4 мөнгөн урсгалын таамаглал ба санхүүгийн байдлын эхлэлийн тайлан. Мөнгөн гүйлгээний таамаглалын асуултад таныг санхүүгийн байдлын эхлэлийн тайланг шинжилж, мөнгөн гүйлгээний таамаглалын эхний хэдэн сард хэдийн хэмжээний дансны авлага, хэдийн хэмжээний дансны үйлэг төлөгдөхийг харж болно. 2004 оны 3 сарын 31-нд санхүүгийн байдлын тайлан 150,000 дансны авлага болон 60,000 дансны үйлгийг харуулж байна хэмээн үзье. Дараах мэдээлэлд нь мөн хамааралтай. Дансны авлага нь 2 сарын хугацаанд төлөхийг зөвшөөрдөг. Нэг бүхэл 1 хуваахан 2 сарын зээлийг худалдааны дансны өвлгөөс авсан. Борлуулалт болон материалын худалдаан авалтууд аль аль нь тэнцүү хэмжээгээр сар сараар хийгдсэн. 2005 оны саруудад дансны авалгад болон өвлгүүд нь төлөгдсөн гэж үзье. Адна дансны авалгыг төлөхөд 2 сар шаардлагадаг болохоор санхүүгийн байдлын тайлан дах дансны авалгын хэмжээ болох
$150,000 нь 2004 оны 11 болон 12 дугаар сар дахь зээлийн борлуулалтыг илэрхийлж буй ба 2005 оны 1 сарын болон 2 сард тус төлөгдөнө. 2004 оны борлуулалт сар бүр ижил хэмжээтэй мөнгөн гүйлгээний таамаглан санхүүгийн байдлын эхлэлийн тайлан дахь дансны авалгаас 1 сар ба 2 сар тус бүлдэх $75,000 гүйлгээнд төлөвлөх болтой. Бэдэн үүнтэй ижилэл зарим дансны өгүүлбэрүүд нь бүтээн хагас сарын дараагаар төлөгдсөнөөс хойш санхүүгийн байдлын тайлангийн дансны өгүүлбэр нь 2005 оны 1 сар болон 2 сарын эхний хагас төлөгдсөн байна. Тиймээс таамагласан төлбөрийн гүйлгээ дараах байдалтай. 1-р сард 2004 оны 11-р сарын 2 дахь хагас болон 12-р сарын эхний хагас худалдаж авсан $40,000, 2-р сард 2004 оны 12 сарын 2 дахь хагас худалдаж авсан $20,000, санхүүгийн байдлын тайлан дахь нийт дансны өгүүлбэр $60,000. $60,000 дансны өгүүлбэр нь бүтээн хагас сарын худалдаа авалтыг илэрхийлж байгаа 2004 онд худалдаж авсан сар бүр $40,000 байх ёстой буюу хагас сар бүр $20,000. 2.5 жишээ сар бүрийн мөнгөн гүйлгээний таамаглал Ж болон З компанийн дараах мэдээллээс 2005 оны 2 дахь хагасын мөнгөн гүйлгээний таамаглалыг сараар бэлтгэнэ. Мөн удирдлагад хэрэгтэй гэсэн тайлбаруудыг оруулж өгнө. Ад нь компани цорын гац бүтээгдэхүүн болох хантаас нь $40,000-аар худалдаалагддаг ба $26 өртөгтэй. Үүнд $20 материалын зардал, $4 хөдөлмөрийн зардал, $2 хувьсгал зардал багтсан. Бэдэн сар бүрийн тогтмол зардал болох $60,000 нь сар бүрийн 28-нд төлөгддөг. Цэд нь борлуулсан бүтээгдэхүүнүүд зээлээр зарагдсан. 5 сард 1,000, 6-д 1,200, 7-д 1,400, 8,600, 9,800, 10-д 2,000, 11 сард 200, 12 сард 2,600. Дээд нь үйлдвэрлэлийн тоо хэмжээ 5 сард 1,200, 6-д 1,400, 7-д 1,600, 8-д 2,000, 9-д 2,400, 10-д 2,600, 11-д 2,400, 12 сард 2,000. Ед нь сард дундчаар 101 бүлд 5% хөнгөлөлтөй борлуулалт хийсэн. Ф нь хэрэглэгчид нь борлуулалтын дараах 2 дахь сарын төгсгөл төлбөрөдүүлдэг. Ж нь материалын нийлүүлэгчид нь материалыг бүтээгдэхүүнд хэрэглэснээс 2 сарын дараа төлбөрөө авдаг. H цалинг тухайн сард бий болсон тохиолдолд төлдөг. Ид нь үйлдвэрлэл бий болсон сар дахь хувьсгал зардлын 70%-ийг тухайн сард, үлдсэн 30%-ийг дараагийн сард төлдөг. Жид нь компани 10 сард $18,000 татвар төлсөн. Кад нь 6 сард шинэ хүргэлтийн машин худалдаж авсан. Үүнийг $8,000 авсан ба 8 сард төлсөн. Хуучин машиныг $600 зарсан ба худалдан авагч нь 7 сард төлөхөр болсон. Ээлд нь компани нь 2005 оны 6 дугаар сарын 30-нд банкнд $3,000-ийн овердрафттай байхаар таамаглагдсан. Эмт нь түүхэд материалд ямар нэгэн нэмэгдэл хасагдал байхгүй. Боловсруулагдаж байгаа болон дууссан бараа материалыг тухайн үеүүдэд төлөвлөсөн байгаа. Энд нь тухайн үед ямар нэгэн зардлын өсөлт болон үнийн өсөлт байхгүй. За шийдэл нь 2005 оны 7 дугаар сарын 1-ээс 12 сарын 31 хүртэл мөнгөн гүйлгээний таамаглалыг дараах хүснэгтээр харууллаа. Бүх үзүүлэлтүүд сая доллараар байгаа. За эхнийхт нь орох гүйлгээнүүд зээлийн борлуулалт, дараа нь мөнгөн борлуулалт, дараа нь машин борлуулалт гэж хэлснээр машины борлуулалт болж хэлж байна. За тэгэхээр түрүүний жижиг хүснэтээс үзүүлэлтүүдийг энэ жагсаал бичсэн байж байгаа. Машины борлуулалтыг 7 сард өгнөс учраас энэ 600 олж хэлж байна. За орох гүйлгээнүүдийн нийлбэрийг доор нь гаргалаа. За төлөх ёстой төлбөрүүд материалын зардлуудыг жижиг хүснээс аваад өгсөн байж байгаа. 25, 28, 32 гэх мэт
хөлмийн зардал 6400, 8000, 9600 гэх мэт хувьсах зардал, дараа нь тогтмол зардал, тэгээд компанийн татвар. За 10 сард 18,000-ыг төлнө гэсэн учраас энийг оруулаад өгсөн байна. Машины худалдаа авалт 8 сард 8,000-ыг авж байна. За тэгээд төлбөрүүдийн нийлбэрийг авчлаа. За дараагаар нь орлого зарлагын зөрүүгээр гүйгээс хасах төлбөрийг энэ бичиж байна. 4,900 хойлын алдагдлаа хасах тэмдэгтээ 1960, 7640, хасах тэмдэгтээ 1680 гэх мэт хойшоо. За дараагаар нь эхний үлдэгдлүүдийг сараар нь зоогоод өгсөн. За гарсан гүйгээс хамааруулаад эцсийн үлдэгдлийг сүүлийн мөрөнд харууллаа. Бүх гүйгээний нийлбэрийг сүүлийн байгаа нийт кредит дүнгээр харуулсан байж байгаа. За энд тооцоол яаж хийх гэснийг харуулсан байна. За саруудаа бичээд үйлдвэрлэлийн хувьсгал зардал 6 сард 2800 гарч 7 сард 3200, 8 4000, 9 4800 гэх мэт. За эндээс тухайн сард 70% тооцно гэсэн болохоор энэ 70% тооцоо гаргацсан байж байна. Дараа сард нь 30% гэж байна. За тэгэхээр энэ өмнөх сараас 30% бодоод гаргачихж байгаа. Тайлбар: Аад нь 8 дугаар сарын сүүлээр бага хэмжээний овердрафт байх боловч 10 дугаар сарын сүүлээр нэлээд хэмжээгээр өссөн байна. Нийлүүлэгчдэд өгөх төлбөрийг 2 сараас илүүтэйгээр хойшлуулах, эсвэл материалын худалдаа авалтыг багасгах, эсвэл одоо байгаа бараа материалын түвшнийг багасгаснаар борлуулалтын түвшнийг бууруулах боломжтой байж болно. Б нь хэрв эдгээрийн аль нь ч боломжгүй бол компани өөрийн банктайгаа овердрафтын үйлчилгээний тохиролцоо хийх хэрэгтэй. С нь мөнгөн алдагдал нь төл зуурынх ба 12 дугаар сарын сүүлээр илүүдэл бий болно. Энэхүү мөнгөний хэрэглээг ирээдүйд төлөвлөн авч үзэх хэрэгтэй. 26. Мөнгөний дутагдлыг бууруулах аргууд. Капитал зарцуулалт хийх, хөрөнгөө худалдах шийдвэрээ хойшлуулж, дансны өгүүлгийг төлөх хугацааг хойшлуулж, улмаар дансны агуулгын төлбөрийг урагшлуулах зэргээр мөнгөний дутагдлыг бууруулж болно. Мөнгөн хэрэгцээ гарах үед компаниуд ерөнхий хэдэн үе шатыг дамждаг ба зээл авах, овердрафтаа өсгөх зэрэг бусад их хөвсрүүдээс нөөцөө бүрдүүлж чадахгүй бол дараах арга замуудаар нөөц бүрдүүлж болно. Аад нь капитал зарцуулах буюу татан авалтыг хойшлуулах. Зарим эргэлтийн бос хөрөнгүүд нь шинээр бизнесийн өсөлт болон хөгжилд шаардлагатай байж болно. Гэхдээ зарим капитал зарцуулалтууд нь ямар нэг ноцтой үйл дагавартайгаар хойшлуулах боломжтой байдаг. Хэрэв компани машиныг 2 жилийн тутамд солих бодолтой байхад компанид мөнгөний дутагдал үүсэх үед энэхүү бодлого нь машиныг 3 жил тутамд солихоор өөрчлөгдөж болно. Б нь жилийн төгсгөлд орж ирэхээр таамаглаж байсан мөнгөний урсгалыг түргэсгэх. Зарим нэг нь дансны авалгын төлбөрийг урагшлуулж болох юм. Ихэнхдээ энэхүү бодлого нь гүдвилээ алдах, хэрэглэгчидтэйгээ мөн асуудал үүсгэх үр дагавартай байдаг. Зээлээр худалдаа авалт хийсэн хэрэглэгчдийн төлбөрийг төлөх ёстой хугацаанаас илүү их төлөвлөхийн тулд хөнгөлөлт эдлүүлж, төлбөр хийлгүүлэх замаар сэтэлжүүлэх боломжтой. С нь өмнөх хөрөнгө оруулалтын шийдвэрүүдийг эргэн хянаж, өмнө нь олж авч байсан хөрөнгүүдийг зарах. Зарим хөрөнгүүд нь бусад хөрөнгүүдэд бодвол бизнес чухал бус байдаг. Хэрэв мөнгөн гүйлгээний асуудал ноцтой бол хөрөнгө оруулалт болон эд хөрөнгийг борлуулах аргыг авч үзэх сонголт гарч ирнэ. Хөрөнгийн борлуулалт болон түрээсийн талаар мөн авч үзнэ. Д нь төлбөрийг бууруулах эсвэл мөнгөний гарах урсгалыг хойшлуулахын тулд хэлэлцээр хийх. Үүнд хэд арга зам байна. Нэгдүгээр, нийлүүлэгчдээс илүү урт хугацаатай зээл авч болно. Ийм төрлийн зээлийн талаар нухацтай авч үзэх хэрэгтэй. Учир нь нэмэлт нийлүүлэгчдийг алдах эсвэл тэд татгалзах хэлсэлттэй. Хоёрдугаарт, зээлийн эргэн төлөлтийг банктаар зөвшөөрлсөний дагуу хугацааг нь дахин төлөвлөж болно. Гуравт нь компанийн татварын төлбөрийг хойшлуулах талаар татварын аудитлах газартаа зөвшөлтсөлд хүлж болно. Гэсэн хэдий ч тэд төлөх татвар дээр нэмж хүүд тооцох болно. Дөрөвт нь ногдол ашигын төлбөр багассан байж болно. Компанийн захирал хувьцаа эзэмшигчдийн шахалтын дор байсан хэдий ч ногдол ашигын төлбөрүүд бол авч хэлэлцгээр өгөгдсөн мөнгөн гарах урсгал юм. Тийм учраас
тэд хэдий мөнгөн хөрөнгийн дуталттай байсан ч ногдол ашгийг төлөх үүрэг хүлээсэн. 2.7 Таамагласан мөнгөн үйлгээний deviations буюу хэлбэлзэл. Мөнгөн үйлгээний таамаглал нь жилээр, сараар, 7 хоногоор эсвэл өдрөөр бэлтгэгдэгч зөвхөн мөнгөн үйлгээг тооцоолж чаддаг. Хамгийн шилдэг тооцоолж гэсэн яг зөв байхгүй. Тиймээс мөнгөн үйлгээний таамаглал нь хэлбэлзэлтэй байх нь зайлшгүй зүйл юм. Мөнгөн үйлгээг таамаглах загвар нь компьютер болон маягт ашиглан борлуулалт, зардал гэх зэрэг үзүүлэлтүүдийн өөрчлөлт нь мөнгөн үйлгээний таамаглалд хэрхэн нөлөөлөх тухайд мэдрэмжийн шинжилгээ хийхээр бүтээгдсэн байдаг. Өөр боломжит тохиолдлуудыг төлөвлөлтөд хамруулснаар менежмент нь урьдчилсан санамсаргүй тохиолдлын өөрчлөлт болон мөнгөн үйлгээний таамаглал дахь голлох хүчин зүйлүүдийн өөрчлөлт бэлтгэх ёстой. Мөнгөний нөхцөл байдлын талаарх боломжит үр дагавруудын магадлалын тархалтын мэдлэг нь байж болох мөнгөний доод үлдэгдлийг найруулагчлан тооцоолох боломжийг бий болгоно. Үлдэгчил тооцоолоогүй дутагдал нь богино хугацаанд үүсэх бол санхүүгийн хувьд хүндрэл үүсгэх ба үүнийг аль болох урьдчилан төлөвлөх хэрэгтэй байдаг. Томоохон компаниуд санхүүгийн болон валютын зах зээл дээр голдон тоглож байдаг. Эдгээр зах зээлүүд нь хувирамтгай ба хууны төвшин болон гадаад валютын ханш зэрэг нь бага хэмжээгээр байнга өөрчлөгдөж байдаг. Мөнгө болон валютыг үр дүнтэй зохицуулахын тулд олон томоохон компаниуд тусдаа сангийн алба, хэлтс байгуулсан байдаг. Томоохон компани дахь сангийн алба, хэлтс нь цомхон бүтцтэй байдаг ба 3-6 хүртэл тонны мэргэжлийн нэгтлэн бодогч, банкны ажилчин, эсвэл корпорацийн сангийн менежер зэрэг ажилчдаас үлдсэн байдаг. 3.1 Санхүүгийн удирдлагын төвлөрөл. Төвлөрсөн санхүүгийн албатай байх нь дараах давуу талтай. Үүнд нь төвлөрсөн хөрөх чадварын менежмент энэ дотроо нэгдүгээр өөр байшилтай банкны данстуудад овердрафт болон мөнгөн илүүдийг холихоос зайлсхийх. Хоёрт нь том хэмжээний мөнгөн үлгээ тараах, тэгсээр банкны төлбөрийг багасгах тал дээр хэлэлцээр хийх боломжтой. Бэд нь ихээхэн хэмжээний мөнгөөр хөрөнгө оруулах боломжтой ба энэ нь богино хугацааны хөрөнгө оруулалтын илүү сайн боломжуудыг олгодог. Жишээлбэл мөнгөний зах зээл, өндөр хүүтэй данс болон хадгаламжийн сертификат. Зэд нь ихээхэн хэмжээтэй бол ямар ч зээлийг бага хэмжээний зээлээс илүүтэйгээр бага хүний түвшинд байрлуулж болно. Магадгүй евро валют эсвэл евро бондын зах зээл дээр. Дээд нь гадаад валютын эрсдлийн удирдлага нь хэд хэдэн компани бүлэгт сайжруулагдах талтай байдаг. Төвлөрсөн сангийн алба нь нэг охин компаниас олж ирсэн гадаад валютын орлогыг өөр охин компани ижил валютын ханш бүхий зарлагтай харьцуулдаг. Ингэснээр ирээдүйн валютын форвард гэлээний зардал эсвэл бусад валютын эрсдлээс даатгуулах янз бүрийн аргуудыг авч үзэхгүйгээр валютын ханшийн тааламжгүй хэлбэлзлийн үед үүсэх алдагдлаас зайлсхийж чадна. Ед нь мэргэжлийн сангийн албан цаашид гарах гэрээ хэлэлцээр сонголтууд евро валютын зах зээл, солилцоо гэх мэт хэлэлцээрүүдийн талаар мэдлэгтэй мэргэжилтнүүдийг авч ажиллаулдаг. Төвлөрсөн албатууд нь ийм мэргэжилтэнтэй байдаг. Ф нь сэрэмжлүүлэх зорилгоор бүрдүүлсэн сангийн төвлөрсөн нэгдэл нь төвлөрсөн бус сангийн зохицуултын дагуу бүрдүүлсэн үлдэгдлийн нийлбэраас бага байна. Жид нь ашгийн тусдаа төвтэй байснаар мөнгө, санхүүжилт, хөрөнгө оруулалт болон гадаад валютын удирдлагаар дамжуулан олж авсан бүлэг ашгийн гүйцэтгэл дэх хувь нэмэлт бүхэл анхаарал төвлөрсөн байна. Төвлөрсөн бус мөнгөн хөрөнгийн удирдлагатай байхад дараах давуу талууд үүсч болно. Үүнд нь санхүүгийн их үүсвэрүүд олон талд байх ба салбарын хөрөнгөттэй нийцсэн байна. Бэд нь төвлөрсөн бус мөнгөн удирдлагын үйл ажиллагаатай нягт холбоотой байгаагаас үүдэн салбарууд болон охин компаниудад илүү их эрх мэдэл өгөгдөж болно. Зэд нь төвлөрсөн бус сангийн үйл ажиллагаа нь хувь хүний үйлдвэрлэлийн нэгжийн хэрэгцээнд илүү урайлангуй байж болно.
Дээд нь мөнгөний үлдэгдэл нь группийн түвшинд нэгтгэдэггүйгээс хойш богино хугацаанд ийм төрлийн үлдэгдэлд хөрөнгө оруулахад илүү хязгаарлагдмал боломжууд бий болно. Дөрөвт нь мөнгөн хөрөнгийн удирдлагын загварууд. Илүү тохиромжтой мөнгөн хөрөнгийн түвшин нь албан ёсны загваруудаар тооцоологдсон байдаг ба эдгээр загварууд нь Баумолын загвар болон Миллер-Орын загвар юм. Мөнгөн хөрөнгийн менежментийн өөр загварууд нь компанид байх ёстой мөнгөн хөрөнгийн хамгийн тохиромжтой хэмжээг заадаг. 3.1 Баумолын загвар. Баумолын загвар нь бараа материалын хамгийн оновчтой хэмжээ тодорхойлдог аргатай адил мөнгөн хөрөнгийн үлдэгдлийн хамгийн оновчтой хэмжээг тооцон гаргадаг арга юм. Энэ загвар нь мөнгийг тогтмол хэмжээгээр тодорхой хугацааны туршид хэрэглэж байдаг ба мөнгөний хэрэгцээ гарсан үед зарагдаж болохоос хувьцааг бизнес хадгалж байдаг хэмээн үздэг. Мөнгийг хадгалснаас үүдэн гарах зардал нь алдагдсан боломжийн зардал юм. Жишээлбэл мөнгийг хөрөнгө оруулалтад ашиглаагүйгээс олох боломжтой байсан хөвгөөс татгалзахад хүрдэг. Захиалга өгөх зардал нь үнэт цааснуудыг борлуулснаас болж гарсан удирдлагын зардал юм. Баумолын загвар нь бараа материалын удирдлага хэсэгт үзсэн EOQ томьёотой ижил томьёолыг ашигладаг. EOQ-тэй адилаар зардалууд нь дараах тохиолдолд буурна. За томьёог нь авч үзлээ. Q тэнцвэр язгуурын дор дээр хүртүүлэлт нь 2-ыг үлжих нь C, үлжих нь S, хуваадаг нь E. За энд S хуцаа тус бүрд ашиглагдах мөнгөн дүн, C үнэт цаас арилжаалтай холбогдсон гарах зардал, E нь мөнгө ба түүнтэй адилдах зүйлсийг хадгалахад гарах хүний зардал, Q буюу мөнгөн хөрөнгийн хэрэгцээг хангахын тулд байршуулах эсвэл зарцуулах мөнгөний оновчтой дүн юм. 4.1 Жишээ: мөнгөн хөрөнгийн удирдлага дахь Баумолын загвар. F компани нь шинэ сангууд байгуулахын тулд $40,000 тогтмол зардал гаргах болсон. Ирээдүйд жил бүр $24,000 бэлэн мөнгийг төлж байх шаардлагатай. Шинэ сангуудын хүүний зардал нь жил бүр 12%, богино хугацааны үнэт цааснаас олсон хүүний түвшин нь жил бүр 9%. Хэр их хэмжээний санхүүжилтийг босгох ёстой вэ? Гүйцэтгэх нь мөнгийг олж эзэмшиж гарах зардал нь 12%-аас хассан 9%, тэнцүү 3%. Q-гийн хамгийн оновчтой түвшин нь дахин захиалах тоо хэмжээ. S хугацаа тус бүрд ашиглагдах мөнгөн дүн 24,000. C үнэт цаасны арилжаалгатай холбогдсон гарах зардал 40,000. E мөнгө ба түүнтэй адилдах зүйлсийг хадгалахад гарах хүүний зардал 3%. За олох нь Q. За Q тэнцүү төрийн томьёонд орлуулад үзэхээр 80,000 гарч байна. Шинэ сангуудыг бүрдүүлэх хамгийн оновчтой хэмжээ $80,000 юм. За 80,000-ыг 24,000 хуваахаар 3 жил тутамд энэ хэмжээг бүрдүүлсэн байна гэсэн. 4.1-2 Баумолын загварын дутагдaltaй талууд. Дээр тайлбарласан загвар нь дараах дутагдaltaй талуудтай. Үүнд Ад нь бодит байдал дээр ирээдүйн цаг үеүүдэд оновчтойгоор шаардлагатай хэмжээг таамаглах боломжгүй байдаг. Б нь мөнгөний ямар ч буфер бараа материалыг зөвшөөрдөггүй. Мөнгө байхгүй болж байгаатай холбоотой зардалууд байж болно. С нь эзэмших мөнгөний дундаж хэмжээг өсгөх бусад энгийн зардалууд гарч болно. 4.2 Миллер-Орын загвар. Мөнгөн хөрөнгийн удирдлага руу чиглэсэн илүү бодит хандлагыг бий болгохын тулд бараа материалын хандлагаас илүү төвөгтэй олон төрлийн загваруудыг бий болгосон. Эдгээр нэг нь Миллер-Орын загвар юм. Энэ загвар нь хэтэрхий наривчилсан биш бөгөөд бодит байдалтай илүү ойрхон байхаар боловсруулагдсан. Бид Миллер-Орын загварын талаар мэдхийн тулд хэрэв мөнгөн хөрөнгийн үлдэгдлийг
удирдах гэсэн ямар нэгэн орлого байхгүй бол яах вэ гэсэн асуултаар эхлүүлж болно. Мөнгөн хөрөнгийн үлдэгдэл нь дээшээ эсвэл доошоо тахиралдсан байдаг. Бид Миллер Орын загвар нь энэхүү тахиралдсан байдалд хязгаарлуудыг тавьж өгдөг. За энэ графикаар харууллаа. Хэвтээ тэнхлэхээр хугацаа, босоо тэнхлэхээр мөнгөн хөрөнгийн үлдэгдэл. За дээд цэг нь А, доод цэг нь Б байна. За энэ доор юм коридор үүсэж байгаа. Үнэт цаас худалдаж аван тэр хязгаалт үнэт цаасыг борлуулна. За энд юугаар буцах цэгийн энэ шулуунаар ялгаж өгсөн байгаа. Тэгээд дээд хязгаар, доод хязгаараа зарчсан. Хэрэв мөнгөн хөрөнгийн үлдэгдэл нь дээд хязгаар хүрвэл А цэг байгууллага нь мөнгөн хөрөнгийн үлдэгдлийг хэвийн түвшинд хүрэхийн тулд хангалттай хэмжээний үнэт цааснуудыг худалдаж авдаг. Буцах цэг хэмээн нэрлэдэг. Хэрэв мөнгөн хөрөнгийн үлдэгдэл нь доод хязгаарт хүрвэл Б цэг байгууллага нь үлдэгдлийг хэвийн түвшинд авчрахын тулд үнэт цааснуудыг худалдадаг. Дээд болон доод хязгаарууд мөн буцах цэгийг хэрхэн тодорхойлдог вэ? Миллер ба Орнаар энэ асуултад хариулахдаа энэ нь мөнгөн гүйлгээний хэлбэлзэл, арилжааны зардал болон хууны түвшин дээр суурилдаг ажээ. Хэрэв өдрийн хоорондох мөнгөн гүйлгээний хэлбэлзэл өндөр эсвэл үнэт цаасыг худалдах эсвэл худалдан авахд гарч буй арилжаа гүйлгээний зардалд нь байвал илүү өргөн хүрээ бүхий хязгааруудыг тавьж өгөх ёстой. Хэрэв хууний түвшин өндөр бол хязгаарууд нь хоорондоо илүү ойрхон байх ёстой. Мөнгийг хадгалснаас үүдэн гарсан хууний зардлыг бага байлгахын тулд буцах цэг нь дээд болон доод хязгаарын хоорондох зайны 3/1-дэл байрласан байна. За буцах цэгийн томьёо доод хязгаар дээр нэмдэг нь хаалтан дотор 1-ийг хуваах нь 3, үйлддэг нь зөрүү. Зөрүүг тодорхойлох томьёо нь зөрүү тэнцүү 3-ыг үйлдсэн хаалтан дотор 3-ыг хуваах нь 4, үйлддэг нь хүлтвэлт арилжааны зардалыг үйлддэг нь мөнгөн гүйлгээний вариац, хуваадаг нь хууний түвшин, хаалтаа хаагаад зэрэг нь 1-ийг хуваах нь 3. Бид Миллер Орын загварыг хэрэглэхийн тулд дараах үе шатуудыг мөрдөх шаардлагатай. Шат 1. Мөнгөн хөрөнгийн үлдэгдлийн хамгийн доод хязгаарыг тооцно. Энэ нь тэг байж болно. Эсвэл энэ нь тэгээс бага хамгийн доод түвшин болно. Шат 2. Мөнгөн гүйлгээний вариацыг тодорхойлно. Жишээлбэл 100 өдрийн хугацаа бүхий туршилтын ажиглалтаас. Шат 3. Хууний түвшнийг мөн үнэт цаасны худалдан авалт эсвэл борлуулалт бүрдэх гүйлгээний зардлыг харуулна. Шат 4. Дээд хязгаар болон буцах цэгийг загвараас тооцож хязгаарлалтын стратеги тусгана. Доор дурдсан асуултад дээрх шатуудыг хэрхэн хийхэд тусламж үзүүлэх мэдээлэл танд өгөгдөж болно. Асуулт. Дараах мэдээллүүд компанитай хамааралтай. Мөнгөн хөрөнгийн доод үлдэгдэл 80,000, өдөр тутмын мөнгөн гүйлгээний хэлбэлзэл 4 сая. Энэ нь өдөр бүрийн $2,000 стандарт хазаалттай тэнцүү. Үнэт цааснуудыг худалдах болон худалдан авах гүйлгээний зардал $50. Өдөр бүрийн хууний түвшин 0.025%. Миллер Орын загварыг ашиглаж шийдвэр гаргана уу? Хариулт нь мөнгөний үлдэгдлийн дээд болон доод хэмжээний зөрүүг тооцоолбол зөрүү тэнцүү 3-ыг үйлдсэн хаалт нэгээд 3-ыг хуваах нь 4, үйлддэг нь арилжааны зардалыг үйлддэг нь мөнгөн гүйлгээний вариац, хуваадаг нь хүүгийн түвшин, хаалтаа хагаад 3/1-ийн зэрэгт зөрүү тэнцүү 3-ыг үйлддэг нь 3-ыг хуваах нь 4, үйлддэг нь 50-ыг үйлддэг нь 4 сая, хуваадаг нь 0.00025, хаалтаа хагаад 1-ийг хуваах нь 3 зэрэгт тэнцүү. За ингээд үлжээр гаргахаар $25,303 гарлаа. За үүнийг бүхэл рүү шилжүүлэх юм бол $25,300. Дээд хязгаарын
болон буцах цэгийг тооцвол дээд хязгаар тэнцүү доод хязгаарлалаар нэмдэг нь 25,300 тэнцүү $33,300 болж байна. Буцах цэг доод хязгаар тэнцүү хаалтан дотор нэгийг хуваах 3 үйлчлэгэн зөрүү тэнцүү тоогоо орлуулах юм бол $16,433 гарлаа. Бүхэлдэх юм бол $16,400. Шийдэл нь хэрэв мөнгөн хөрөнгийн үлдэгдэл нь 33,000-д хүрвэл 16,900 хаалтан дотор 33,300-аас хасах нь $16,400-оор зах зээлд борлуулж болох үс үнэт цааснуудыг худалдаж авна. Хэрэв мөнгөний баланс 8,000 хүртэл унсан бол 8,400 бүхий зах зээлд борлуулж болох үс үнэт цаасыг бэлэн мөнгөөр худалдана. Вариац стандарт хазаалтын квадрат хэрэв стандарт хазаалт өгөгдсөн бол вариацийг нь олохын тулд квадратыг тооцоолон гаргана. Хэрэв жилийн хууны түвшин өгөгдсөн байвал өдөр тус бүрдэх хууны түвшнийг олохын тулд түүнийг 365 хоногт хувааж гаргана. 5. Илүүдэл мөнгөний хөрөнгө оруулалт. Мөнгөний төл зуурын илүүдлээр олон төрлийн санхүүгийн хэрэгслүүдэд хөрөнгө оруулалт хийж болно. Хэрэв хөрөнгө оруулалтын боломж байхгүй бол урт хугацааны илэгдэл нь хувьцаа эзэмшигчдэд очих ёстой. Компаниуд болон зарим байгууллагууд нь заримдаа мөнгөний илүүдэлтэй байдаг ба энэ нь кэш ирээч болдог. Мөнгөн илүүдэл нь төл зуурынх байх хандлагатай байдаг хэдий ч энэ нь байгаа цагт компани хөрөнгө оруулалт хийх эсвэл дараах замуудаар байршуулах ёстой. Үүнд хаадна хөрөх чадвар. Банкны хадгаламж дээрх таата богино хугацааны нөхцлүүдийг олж авах эсвэл стратегийн боломжийг олж авахын тулд мөнгөнд бэлнээр боломжит хэмжээгээр байх ёстой. Жишээлбэл өөр компани худалдаа авахд зориулж мөнгө төлөх. Бэд нь ашигт ажиллагаа. Компани нь ямар нэгэн эрсдэл бий болсон тохиолдолд сайн үр дүн олж авахыг оролдох ёстой. Цэд нь аюулгүй байдал. Компани нь хөрөнгийн ханшийн зөрүүгийн алдагдлыг эрсдлээс зайлсхийх ёстой. Байгууллагын авч үзэх хэрэгтэй бусад хүчин зүйлс. Хаадна тогтмол эсвэл хөөгч хүүд хөрөнгө оруулах эсэх. Хөөгч хөөний хөрөнгө оруулалтууд нь хөөний түвшин өснө гэж таамагласан үед сонгогдох талтай байдаг. Бэд нь дуусгар хугацааны нөхцөл. Сонгогдсон нөхцлүүд нь бизнесийн хөрөх чадвар болон хөөний ирээдүйн түвшний талаарх хүлээлтэд нөлөөлдөг. Хэрэв ирээдүйн хөөний түвшин томоохон таамаглашгүй байдлууд байвал богино хугацааны хөрөнгө оруулалтыг сонгох нь дээр байдаг. Илт татан буулгалтад торгуулууд байж болно. Цэд нь хөрөнгө оруулалтыг ойлгоход хэр амархан байна. Дээд нь хамгийн бага дүн нь тодорхой хөрөнгө оруулалтад орсон байх эсэх. Эд нь олон улсын зах зээл дээрх хөрөнгө оруулсан эсэх. Хэрэв компани өсөх эсвэл хөрөнгө оруулах ямар нэгэн төлөвлөгөөгүй бол илүүдэл мөнгө нь арилжаа гүйлгээнүүдэд шаардлагагүй эсвэл хувьцаа эзэмшигчдэд очисон байх ёстой. Илүүдэл мөнгө нь хувьцаа эзэмшигчдэд дараах замаар очино. Аад нь төлөгдсөн жилийн ногдол ашигын хэмжээг нэмэгдүүлснээр бэд нь нэг удаагийн онцгой ногдол ашигын төлбөр хийснээр жишээлбэл National Power PLC болон BT PLC нар сүүлийн жилүүдэд иймэрхүү төлбөрүүдийг хийсэн. Цэд нь мөнгийг ашиглан хувьцаа эзэмшигчдээс хувьцаагаа эргүүлэн худалдан авах. Энэ нь нийт гаргасан хувьцааны тоог багасгах нь тэгснээр хувьцаа тус бүрдэх орлогын түвшнийг өсгөх ёстой. Хэрэв илүүдэл мөнгийг нь энгийн суурьаар хөрөнгө оруулсан бол байгууллага нь дараах асуудлуудыг авч үзэх ба хөрөнгө оруулалтын гарын авлагатай байх ёстой. Аад нь ирээдүйн сангуудыг зөвхөн тодорхой заасан хөрөнгө оруулалтын төрлүүдээр
хөрөнгө оруулж болно. Жишээлбэл ямар ч өмцийн хувьцаанууд. Б. Бүх хөрөнгө оруулалтууд нь тодорхой заасан хугацааны дотор мөнгө рүү шилжих боломжтой байх ёстой. З. Хөрөнгө оруулалтууд нь эренбэлэгдсэн байх ёстой. Д. Хэрэв байгууллага нь тодорхой санхүүгийн хэрэгслүүдэд хөрөнгө оруулбал зээлжих чадварын үнэлгээг хийлгэсэн байх ёстой. Зээлийн чанарыг үнэлдэг агентлагууд нь бидний өмнө дурдсанаар эрсдлийн түвшнээр үнэлгээг гаргадаг. 5.1. Богино хугацааны хөрөнгө оруулалт. Төл зуурын илүүдэл мөнгөн хөрөнгүүд нь дараах байдалтай байх талтай. Үүнд А-д банк эсвэл түүнтэй ижил төцөө санхүүгийн байгууллагад магадгалагдсан. Б-д нь богино хугацааны өрийн хэрэгсэлд хөрөнгө оруулсан. Жишээлбэл богино хугацааны засгийн газрын үнэт цаас эсвэл хадгаламжийн сертификатууд. Өрийн хэрэгслүүд нь мөнгөний болон хөрөнгийн зах зээлд арилжаалагдах өрийн үнэт цааснууд юм. З нь засгийн газрын бонд гэх мэт урт хугацааны өрийн хэрэгслүүд хөрөнгө оруулсан компанид мөнгөний хэрэгцээ гарах үед түүнийг худалдаж болдог. Д нь хөрөнгийн бэлжил бүртгэлтэй компаниудын хувьцаанд хөрөнгө оруулсан. Компанид мөнгөний хэрэгцээ гарахад хувьцааны зах зээл дээр зарагддаг өмчид хөрөнгө оруулах нь өндөр эрсдэлтэй. Учир нь хувьцааны үн их хэмжээгээр ундаг ба энэ нь хөрөнгө оруулалтын хувьд ихээхэн алдагдал авч илдэг. 5.2. Богино хугацааны хадгаламжууд. Мөнгө нь банкны хадгаламжинд хүүний орлого олохоор хийгдэж болно. Олох хүүний түвш нь мэдээж хадгаламжийн хэмжээс хамаарах ба банк бүрд өөр байдаг. Өөр төрлийн хадгаламжууд мөн байдаг. А-д нь мөнгөний зах зээл дээрх зээл, money market lending, банк хоорондын зээлд зориулсан маш том хэмжээний мөнгөний зах зээл Англид бий. Зах зээл дээрх хүүний түвш нь Лондоны банк хоорондын зах зээлийн санал болгох хүү LIBOR болон Лондоны банк хоорондын зах зээлийн авах үн LIBOR-ээс хамааралтай байдаг. Б-д нь орон нутгийн хадгаламж Local Authority Deposits. Орон нутгийн эрх бүхий байгууллагууд нь ихэвчлэн богино хугацааны мөнгөний хэрэгцээтэй байдаг ба хөрөнгө оруулагчид нь нэг хоногоос нэг жил эсвэл түүнээс илүү хугацаагаар өөрсдийн мөнгөө хадгалуулах боломжтой байдаг. З нь Finance House Deposits. Finance House-уудад урт хугацааны хадгаламжууд байдаг. Ихэвчлэн банкны салбарууд, банкуд. 5.3. Богино хугацааны өрийн хэрэгслүүд. Өрийн хугацаа дуусах эсвэл дахин төлөлт хийгдгээс өмнө хөрөнгө оруулагч дахин залж болох хэд хэдэн богино хугацааны өрийн хэрэгслүүдийг байдаг. Ийм өрийн хэрэгслүүдэд хадгаламжийн сертификат болон засгийн газрын богино хугацаатай өрийн бичвэр Treasury Bills багтдаг. 5.3.1. Хадгаламжийн сертификат. Хадгаламжийн сертификат нь тодорхой хэмжээний мөнгийг тодорхой хугацаар хадгалуулсныг баталж банкнаас гаргасан үнэт цаас бөгөөд энэ нь ихэвчлэн богино хугацаатай байдаг. Хадгаламжийн сертификатыг хадгаламж эзэмшигчдэд гаргаж өгдөг ба тодорхой нэрлсэн хүүтэй байдаг. CD нь мөнгөний зах зээл дээр арилжаалагддаг бөгөөд тохиролцох боломжтой байдаг. Тиймээс хэрэв CD-г эзэмшигчдэд яаралтай мөнгө хэрэгтэй болбол зах зээлд хизээс салж болно. CD-гийн хоёр дахь зах зээл нь илүү сонирхол татгууц бөгөөд илүүдэл мөнгөтэй байгууллагын хувьд илүү уян хатан хөрөнгө оруулалт болдог. Тиймээс төл зургийн мөнгөний илүүдэлтэй компаниуд нь CD-г хөрөнгө оруулалт болгон худалдаж авдаг. 5.3.2. Засгийн газрын богино хугацаатай өрийн бичиг Treasury Bills. Богино хугацаатай өрийн бичгийг засгийн газрын цадлагын хөтөлбөрт байгаа богино хугацаатай мөнгөний дутагдыг санхүүжүүлэхийн тулд засгийн газраас 7 хоног тутам гаргаж байдаг. Тэдгээр нь засгийн газраас гаргаж байдаг IOS, IOU юм. Засгийн газрын богино хугацаат өрийн бичгийн 91 хүртэл хоногийн хугацаатай байх ба эзэмшигч нь өрийн бичгийн үнэн цэнийг нь бүхэлдэн төлсөн байдаг.
Богино хугацаатай өрийн бичгийн зах зээл нь хөрвөх чадвар сайтай ба баталгаа нь хэзээ ч зарагдаж чаддаг. 6. Ажлын капиталыг санхүүжүүлэх стратегиуд. Ажлын капитал нь урт, богино хугацааны санхүүжилтийн аль алиар нь санхүүждэг. Бизнесүүд нь байнгын болон төл зургийн хөрөнгүүдийн хоорондын ялгааг мэддэг байх ёстой. 6-1. Ажлын капиталын хэрэгцээ. Ажлын капиталын хэрэгцээ нь эргэлтийн хөрөнгийн үн цэнээс үр төлбөрийг хассанаар тооцогддог. Магадгүй 1 жилийн хугацааны турш үзүүлэлтийн дунджийг ашиглан тооцож бас болдог. 6-2. Жишээ: ажлын капиталын шаардлагууд. Дараах мэдээллүүд нь үйлдвэрлэлийн компани болох К компанитай хамааралтай. Жилийн борлуулалт нь миллиард 500 сая, борлуулалтын эзлэх хувь, шууд материал 30%, шууд хөдөлмөр 25%, хувьсах үйлдвэрлэлийн нэмэгдэл зардал 10%, тогтмол үйлдвэрлэлийн нэмэгдэл зардал 15%, борлуулалт болон түгээлт нь 5%. Дунджаар Ад дансны авлага 2.5 сарын дараа төлөгдөж олж илдэг. Б нь түүхийх материалууд нь бараа материалын хэсэгт 3 сар байдаг. С нь дуусаагүй үйлдвэрлэл нь 2 сар ба үйлдвэрлэгдсэн материалын хагастай тэнцвэ. Д нь дуусаагүй бүтээгдэхүүн нь 1 сарын үйлдвэрлэлтэй тэнцвэ. Е нь зээл нь дараах байдалтай. 1-р шууд материал 2 сар, 2-р шууд хөдөлмөр 1 сар, 3-т нь хувьсах үйлдвэрлэлийн нэмэгдэл зардал 1 сар, 4-т нь тогтмол үйлдвэрлэлийн нэмэгдэл зардал 1 сар, 5-д нь борлуулалт болон түгээлт 0.5 сар. Гүйцэтгэх нь дуусаагүй үйлдвэрлэл болон бэлэн бүтээгдэхүүн материал, хөдөлмөр болон хувьсах зардалаар үнэлэгдсэн байдаг. Хөдөлмөрийн зардал нь жилийн ажлын 57 хоногт төлөгддөг гэж үзээд ажлын капиталын хэрэгцээг тооцоол. Шийдэл Ад нь жилийн гарсан зардлыг тооцоолбол шууд материал миллиард 500 саяын 30%, 450 сая, шууд хөдөлмөр миллиард 500 саяын 25%, 375 сая, хувьсах үнц миллиард 500-ийн 10%, 150 сая, тогтмол үнц 15%, 225 сая, борлуулалт ба түгээлт 5%, 75 сая. Б нь эргэлтийн хөрөнгийн дундаж үн. Түүхий эд материал 3 хуваах нь 12-ыг үйлддэг нь 450 сая, 112 сая 500 мянга. Дуусаагүй үйлдвэрлэл задлаад үзвэл материал 50%-тай 1-ийг хуваах нь 12-ыг үйлддэг нь 450 сая, 37 сая 500 мянга. Хөдөлмөр 50%-тай 1-ийг хуваах нь 12-ыг үйлддэг нь 375 сая, 31 сая 250 мянга. Хувьсах зардал 50%-тай 1-ийг хуваах нь 12, үйлддэг нь 150 сая, 12 сая 500 мянга. Эдгээрийн хэлбэр нь 81 сая 250 мянга. Бэлэн бүтээгдэхүүн задлаад үзэх юм бол материал 1-ийг хуваах нь 12, үйлддэг нь 450 сая, 37 сая 500 мянга. Хөдөлмөр 1-ийг хуваах нь 12, үйлддэг нь 375 сая, 31 сая 250 мянга. Хувьсах нэмэгдэл зардал 1-ийг хуваах нь 12, үйлддэг нь 150 сая, 12 сая 500 мянга. Нийлбэр нь 81 сая 250 мянга. Дансны авлага 2.5-ыг хуваадаг нь 12, үйлддэг нь миллиард 500 сая, 312 сая 500 мянга. Нийлбэрийг авах юм бол 587 сая 500 мянга болж байна. Цэд нь үйл төлбөрийн дундаж үнцийн материал 75 сая, хөдөлмөр 7 сая 500, хувьсах нэмэгдэл зардал 12 сая 500 мянга, тогтмол нэмэгдэл зардал 18 сая 750 мянга, борлуулалт ба түгээлт нь 3 сая 125 мянга. Нийлбэрийн тооцоогоор 116 сая 875 мянга боллоо. Дээд нь шаардлагатай ажлын капитал нь 587 сая 500 мянгаас хасдаг нь 116 сая 875 мянга, тэнцүү 470 сая
625 мянга боллоо. 6-гийн 3. Ажлын капиталын хөрөнгө оруулалтын бодлого. Байгууллагууд нь ажлын капиталтай холбоотой хамгийн чухал эрсдлүүдийг шийдсэн байх хэрэгтэй байдаг ба цаашлаад ажлын капиталд хөрөнгө оруулахдаа консерватив түрэмгий эсвэл дундын хандлагуудын аль нэг нь хэрэглэх эсхийг шийддэг. 6-гийн 3-1. Консерватив хандлага. Ажлын капиталын хөрөнгө оруулалтын консерватив бодлого нь ажлын капиталын хамгийн дээд түвшинд барих замаар системийн эрсдлүүдийг багасгахыг зорилдог. Эрэлтийг тодорхойлж байхын тулд хэрэглэгчдэд харамгүй төлбөрийн нөхцлүүдийг зөвшөөрдөг. Бэлэн бүтээгдэхүүнүүд нь хэрэглэгчдэд боломжит байдлыг хангахад хэт их түүхэд материал болон дуусаагүй үйлдвэрлэл нь бараа материалын дутагдах эрсдлийг бууруулах өндөр байдаг ба үйлдвэрлэлийн үйл явцад байнга бууралт бий болдог гэж үздэг. Бэлтгэн нийлүүлэгчид нь өөрсдийнхөө гүйдвэрлэлээ хангахын тулд шуурхай арга хэмжээ авах ба энэ нь мөн дутагдал үүсэх болцоог багасгадаг. Гэсэн хэдий ч эдгээр бодлогуудын хамтын нөлөөллөөр байгууллага нь үр өгөөжгүй хөрөнгүүдийн ихээхэн дарамтыг үйлч байдаг. Үр дүнд нь ашигтай байдлыг өгөө хийж чадах санхүүгийн зардал бий болдог. Хурдцтай өргөчих үеийн мөн хүнд хэцүү мөнгөн гүйлгээний асуудлуудыг бий болгож болно. Өөр бусад асуудлууд нь бараа материалын хуучралт болон хэрэглэгчдийн эрэлт дэх уян хатан байдлын дутагдлаас зэргээс үүдэн гарч байна. 6-гийн 3-2. Түрэмгий хандлага. Энэ aggressive approach. Ажлын капиталын хөрөнгө оруулалтын түрэмгий бодлогонд бараа материалыг багасгах, хэрэглэгчдээс авах авлага аль болох хурдасгах болон бэлтгэн нийлүүлэгчдэд өгөх төлбөрөө хойшлох замаар ашигт ажиллагааг нэмэгдүүлэх, санхүүгийн зардлыг багасгах зорилготой байдаг. Энэхүү бодлогын сул тал нь бараа материалын дутагдалд орох эсвэл хэрэглэгчид нийлүүлэгчдээ гүйдвэрлэлийн алдагдлалд орох байдлаар системийн уналтыг нэмэгдүүлэхэд хүргэдэг. Гэсэн хэдий ч орчин үеийн үйлдвэрлэлийн техникүүд нь бараа материалыг сайжруулах мөн яг цагдсан системийн дагуу дуусаагүй үйлдвэрлэлийг бууруулах замаар үйлдвэрлэлийн уян хатан таатай нөхцөл байдал чанарын менежмент зэргийг бий болгож байна. Чанараар дамжуулан хэрэглэгчдийн сэтгэл ханамжийг нэмэгдүүлэх болон хэрэглэгчдийн эрэлтэд нөлөө үзүүлэх хариу үйлдэл өгч байгаа нь зээлийн хугацаа буусныг илэрхийлж байгаа юм. 6-гийн 3-3. Дундын хандлага. Moderate approach. Ажлын капиталын хөрөнгө оруулалтын дундшиг баримталсан бодлого нь түрэмгий болон консерватив хандлагуудын дундах хувилбар юм. Эдгээр шин чанарууд нь эрсдэл өгөөжийн тэнцвэр болон ажлын капиталыг солилцох янз бүрийн арга замуудыг харьцуулж шинжилэхэд ач холбогдолтой юм. 6-гийн 4. Байнгын болон удирдлагын чанартай эргэлтийн хөрөнгө. Ажлын капиталын санхүүжилтийн шийдвэрүүдийг ойлгохын тулд хөрөнгийг 3 төрөлд ангилж үзэх шаардлагатай. Ад нь эргэлтийн бус, үндсэн хөрөнгө, non-current fixed assets. Байгууллагад тодорхой хугацааны туршид өгөөжөө өгдөг урт хугацааны хөрөнгө юм. Тухайлбал барилга, тоног төхөөрөмж гэх мэт. Бэд нь байнгын эргэлтийн хөрөнгө, permanent current assets. Урт хугацаанд хэрэглэгдэх нөөцийн хамгийн бага түвшнийг хангахад зориулагддаг. Тухайлбал бараа материал ба дансны агуулгын дундаж хэмжээг авч үздэг. Цэд нь удирдлагын чанартай эргэлтийн хөрөнгө. Бизнесийн үйл ажиллагаас хамаарч өөр байдаг эргэлтийн хөрөнгө юм. Жишээлбэл удирдлагын өөрчлөлтөөс хамаарч болох юм. Удирдлагын чанартай болон байнгын эргэлтийн хөрөнгүүд нь нийлээд бизнесийн ажлын капиталын хэсгийг бүрдүүлдэг. Энэ нь нэг бол урт хугацааны санхүүжилтээр
өмчийн капитал зэрэг эсвэл үйл төлбөрөөр богино хугацааны санхүүжилт зэргээр санхүүжсэн байж болно. 6-5. Ажлын капиталын санхүүжилтийн бодлого. Бизнесийн үйл ажиллагаанд ашиглагдах эргэлтийн болон эргэлтийн бус хөрөнгийг санхүүжүүлэхэд өөр аргуудыг хэрэглэх ба тэдгээр нь санхүүжилтийн урт болон богино хугацааны их үүсвэрүүд байдаг. Санхүүжилтийн богино хугацааны их үүсвэрүүд нь урт хугацаанаас илүү хямд мөн илүү уян хатан байдаг. Гэсэн хэдий ч богино хугацааны их үүсвэрүүд нь зээлдэгчдийн хувьд илүү элсэлтэй хөөний төвш нь богино хугацаанд илүү их хэлбэлцдэг учраас дахин сэргээгдэх боломжгүй байж болно. За доор үзүүлсэн графт 3 өөр төрлийн бодлогыг харуулсан А, Б, мөн С. Босод тэнхлэхээр хөрөнгөө, хэвтэ тэнхлэхээр хугацааг. За дээр доод хэсэгт нь эргэлтийн бус хөрөнгө байж байгаа. Дараа нь байнгын эргэлтийн хөрөнгө. За хамгийн дээр нь үйлдвэрлэлийн чанартай хөрөнгө. Цэгийн зурааснууд болох А, Б, С-нүүд нь А, Б болон С бодлогууд тус бүрдээрх богино болон урт хугацааны санхүүжилтийн хоорондох тусгаарлах төвшин юм. Хамаарал бүхий тус бүрийн тасалдсан зураасны дээр байгаа хөрөнгүүд нь богино хугацааны их үүсвэрээс санхүүжигдсэн байна. Ад нь бодлого А нь ажлын капиталын санхүүжүүлж буй консорциум хандлага. Бүх эргэлтийн бус хөрөнгө болон тогтмол эргэлтийн хөрөнгүүд мөн хэлбэлцэх эргэлтийн хөрөнгийн хэсгүүд бүгд урт хугацааны их үүсвэрээс санхүүжсэн. Эргэлтийн хөрөнгийн хэлбэлцэл нь нийт хөрөнгийг А тасалдсан зураасны түвшнээс дээш гарсан тохиолдолд зөвхөн богино хугацааны санхүүжилт хэрэгтэй болно. Үйлдвэрлэлийн чанартай эргэлтийн хөрөнгө нь бага мөн А зурааснаас нийт хөрөнгө нь доогуур байвал илүүдэл мөнгө бий болох ба компани нь арилжаалагдаж болохоос үнэт цаасанд хөрөнгө оруулах боломжтой болно. Б. Бодлого Б нь ажлын капиталыг санхүүжүүлж буй илүү түрэмгий хандлага. Үйлдвэрлэлийн чанартай ашиглагдах эргэлтийн хөрөнгө нь дан ганц богино хугацааны их үүсвэрээр санхүүждэггүй. Байнгын эргэлтийн хөрөнгийн зарим нь богино хугацааны их үүсвэрээр санхүүждэг. Энэ бодлого нь хэрэв богино хугацааны санхүүжилт урт хугацааныхаас илүү хямдаар олдоход ашиг нэмэгдсэн байх хэдий ч хөрөх чадварын элсдэл болон мөнгөн гүйлгээний асуудлуудын өссөн байдлыг илэрхийлдэг. Зэд нь элсдэл болон ашигын хоорондох тэнцвэр нь С бодлогын дундын хандлагаар хамгийн сайн илэрхийлэгдэх талтай. Дуусгар хугацааг тааруулдаг энэхүү бодлогод урт хугацааны их үүсвэрээр байнгын хөрөнгийг богино хугацааны их үүсвэрээр байнгын бус хөрөнгийг санхүүжүүлдэг. Энэ нь их үүсвэрийн ашиглагдах хугацаа нь хөрөнгийн ашиглалтын хугацаатай таалж байна гэсэн үг. Ажлын капиталын хөрөнгө оруулалтыг санхүүжилттэй бүү андуур. Компани өөрөө сонгосон ажлын капиталын өндөр хэмжээний хөрөнгө оруулалтын шийдвэр ажлын капиталд ямар төрлийн санхүүжилт хэрэглэх вэ гэдгийг шийдэх санхүүгийн шийдвэр. 6-6 бусад хүчин зүйл. Ажлын капиталын удирдлагын ерөнхий шиг хандлагад дараах хүчин зүйлс нөлөөлж болно. Ад нь салбарын стандарт. Авлагын менежментэд тодорхой чухалчилсан асуудлууд бий. Өрсөлдөгчдөөс илүү богино хугацаатай зээл санал болгох нь хэцүү байх болно. Бэд нь бүтээгдэхүүнүүд. Үйлдвэрлэлийн үйл явц цаашилбал дуусаагүй үйлдвэрлэлийн хэмжээ зэрэг нь зарим салбарт эсвэл зарим бүтээгдэхүүний хувьд хамаагүй их байдаг. Зэд нь менежментийн асуудлууд. Ажлын капиталыг удирдах байгаа байдал нь ямар ч ерөнхий стандарттай байсан ажлын капиталын циклийн үргэлжлэх хугацаанд хангалттай нөлөөлж байдаг. Анхаарал татах ёстой хүчин зүйлс. 1-р байгууллагын хэмжээ, 2-р төвлөрлийн байдал. Илүү түрэмгий хандлагыг хэрэглэхийг зөвшөөрдөг. Энэ нь төвлөрсөн албатууд нь хэр үр өгөөжтэй байгаа гэдэгт тулгуурладаг. 3-т нь элсэлдэх
менежментийн хандлагууд. Дөрөвт нь өмнөх санхүүжилтийн шийдвэрүүд. Анхаарал тавьсанд баярлалаа.